Нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгчид өнөөдөр хурлтлаа. Хурлаар хэд хэдэн асуудал хэрэгжиж, зарим нэгэн тогтоолын төсөл батллаа. Тодорхойлбол хөрөнгө бүртгэлээс хасах, бүртгэн авах, шилжүүлэх, хөрөнгө шилжүүлэх тухай тогтоол гарсан юм а. Нийслэлийн хөрөнгөөс нийт 718 сая төгрөгийн өртөгтэй сонгон арханд дүүргийн нэгдсэн имлэгийн туслах 5 барилгыг хассан бол за буцаагаад 3 тэрбум төгрөгийн өртөгтэй 5 дүүрэгт барилах 8 барилга байгууламжийг нийслэлийн өмчөд бүртгэсэн юм а. Энэ яам дээр засгийн газар дээр яригдсан ингэж явж байгаа л орж ирж байгаа. А зүгээр актлахын хувьд бол мэдээж энэ байрлалууд буугдах учраас дахин ашиглах бол боломж байхгүй. А тэгээ манайх нөгөө журмаараа тэрнээс хоёр дахь түвхийд мэдээж тодорхой хэмжээний үнэлгээтэй үнийн ашиг юу оруулна буулгах зардал юу нөгөө хоёр дахь түвхийдээс энэ бол юм нь орчихноо. Хөрөнгө бүртгэх тухай асуудалд автобусны эцсийн зогсоолууд бүртгэх тухай асуудлыг хөндлөө. 2012 онд нийслэлийн хөрөнгө оруулалтаар автобусны буудлуудыг шинчилэн зохион байгуулсан байна. Гэвч тэдгээр буудлыг одоо болтол нийслэл өөрийн хөрөнгөөр бүртгэж аваагүй байгаа юм байна. Гэтэл нийслэл өөрийн хөрөнгөөр бүртгэж аваагүй байхад тээврийн газраас дур мэдэн газрыг нь болон объектыг бусдад түрээслүүлсэн гэдэг асуудал өрнсөн юм а. Нийслэлийн өмчийг хөрөнгөөр өмч төсөн хөрөнгөөр баригдсан автобусны эцсийн зогсоолууд бол үнэхээр 12 онд ашигласанд очиод өнөөдөр одоо бүртгэж авч байгаа бол 3 жилийн хугацаанд ингээд үйл ажиллагаа явуулсан. Түрээслэх хүмүүс түрээслэн батарч автобус нэгдүгээр бааз шаардны эцсийг баян ушны эцсийн хоёрыг ажиллуулж байсан. Энэ дээр бол хамгийн багаар утгад 70-80 сая төгрөг зардал жинтэй гардаг байсан. А энэ зардлыг бол урсгал зардлыг дийлэхэ болоод одоо биднэрт бас ямар ч юугүйгээр зардал гараад байгаа учраас энийг бас буцааж өгсөн байгаа. Нийслэлийн тээврийн газарт. Ягаад бүртгэхгүй өнөөдрийг хөрсөн гэхлээр хийж бүртлүүд дутуу ирүүлдэг. Одоо шахад шаардлагаал одоо барилга байгууламж хийж бүртлийн бүрдүүлэл оруулж ирж байгаа. Дутуу юм өргөн барихгүй гэсэн үгнээс. За эдгээр байруудыг түрээслэегүй нийтийн тээврийн газрын балансанд бүртгэх гээд бүртгэв. Тэднийг бүртгээгүй. Тэгээд автобус 3-ын балансан дээр бүртгэлтэй явагдав. За эдгээр газруудын ашиглалтын зардал бол маш өндөртэй. Автобус 3 бол ашиглалтын зардлын даа чадахгүй байна гэдэг одоо. За өмчөд бүртгэж аваагүй газруудыг олонлогдох юм ячих шиг боллоо. Би буруу ойлгоогүй бол туристэд ээ наа гэж. Тийм байга бол тэрийг тасан зогсоох хэрэгтэй байхаа. Нэг даваагүй бид нар юуг нь түрээслэх үү? Авсыгаа дараа түрээслэх. Тэгээд тийм түрээсийн орлого нь төсөвт ордог тусаа тухайн байгууллагын орлого нь тэр бол тэр хууль журмын дагуу явна гэдэг. Хот өөрийнхөө өмчөд барилга байгууламжид хараа хяналт тавьдаггүй. Эзэнгүй орхигдуулснаас болж эвдэрч сүйддэг жишээ автобусны буудлын эцсийн зогсоолууд дээрс харагдаж байгааг тэргүүлэгчид онцолжлаа. Хөрөнгө бүртгэх хасах, шилжүүлэх тухай өнөөдрийн хилцсэн асуудлуудад тэргүүлэгчдийн тогтоол гарч холбогдох газруудыг хяналт тавьж ажиллахыг үүрэг болголоо.